амьдралын цаад агуулга бол төмөр зам эрчим хүчний салбарт хөрөнгө оруулалт татъя гэсэн ийм зорилготой гэж тайлбарлаж ийн л да. Тэгэхээр энэ зорилгыг бол бүгд ойлгож байгаа, бүгд дэмжиж байгаа. А харин энэ зорилгоо хэрэгжүүлэх арга механизм нь өөрөө буруу байна гэж үзсэн. Эдийн засгийн агуулга муутай ийм аргыг сонгосон байна. Энэ юу гэвэл эдгээр салбарууд өнөхөр өндөр үр ашигтай. Цаашдаа ч гэсэн эдгээр нь бол одоо үр ашигтай ажиллах ирээдүйтэй салбарууд. Одоо ч одоо авсан үр зээлээ төлөө явж байгаа. Гэтэл энийг зориуд засгийн газрын зээлийн багцаас гаргаж ингэж одоо анхаарлын гадна үлдээх нь бол буруу юм аа. Засгийн газрын зээлийн багцын чанарыг муу харуулна, нөгөө талаас өөрөө сөрөг үр дагавар дагуулна. Энэ талаас нь эдийн засгийн агуулга муутай гэж би үзэж байгаа. За, ер нь засгийн газрын хэрэгжилж байгаа арга нь өөрөө буруу. Үр зээл авсан бол түүнийгээ ил тод бүртгээд хянаад ингээд тайлагнаад явах учиртай. Дэхгүй бүрдэхгүй нэг хэсгийг нь үлдээчээд тэгээд одоо их сайхан өргүү зээлгүй юм шиг явна гэвэл энэ өөрийгөө л хурч байгаа хэрэг. Өөр хин ч энэ хурдахгүй. Олон улсын байгууллага хөрөнгө оруулагч бүр хурдахгүй. Урд өмнө нь олон улсын байгууллагыг хуурах гэж оролдсон олон оролдлого байсан. Худлаа мэдээлэл гаргасан байдаг. Тийм тохиолдол байдаг. Тэр бүгд илчлэгдэж дараа нь яадаг вүлээ? Мэдж байгаа шүү дээ. Хамгийн ойрын жишээ Украинаас хүртэл бид нэр суралцах хэрэгтэй байх. Тийм учраас ийм буруу арга оруулж ирж байгаа одоо засгийн газарт бол би ер нь их гайхаж байна. Яхаараа эдийн засгийн үр ашигтай салбараа зээлийнхээ багцаас хасах гэдэг юм. Ганц л одоо зориг байх шиг байгаа. Нөгөө өрийнхөө таазыг нэмий гэдэг асуудлаа тавихаас л ичээд байгаа юм шиг байна. Энэ чинь ичих асуудал биш шүү дээ. Эдийн засгтаа үнэхээр хөрөнгө оруулалт хий, орон зайгийн тэлий гэж байгаа бол ил тод яриад өрийнхөө таазыг өргөөд хөгжлийнхээ энэ үе шатанд таарсан тэр хэмжээ хязгаараа тавиад ингээд явах хэрэгтэй гэсэн хатуу байлсууртай байгаа юм аа. Тэгэхээр ийм асуудал оруулж ирчээд муухрын зүтгээд ингээд байгаа бол би засгийн газартай санал нэгдэж чадахгүй шүү. Энэ асуудлыг хаач би эсэргүүцэх болно. Төрүүчийн гишүүд гарын үсэг цуглуулах асуудал яриад явж дээ. Тэгвэл одоо ийм асуудал дээр би гарын үсэг зурж нэгдэхэд бэлэн байгаа гэдгээ харин энд давхар хэлчихье аа. Ийм учраас энэ санал бол эдийн засгийн агуулгагүй манай өнөөдөр тогтцсон байгаа эдийн засгийн системийг бүхэлд нь эвдэж ирээдүйдээ замбраагүй байдал руу оруулах гэсэн ийм харлган оролдлого байна. Энийгэ болиоч татж аваач гэж санал.